Эй, за Binance Channel та бүгдийн өнөөдрийн мэндийг хүргэж байна. Энэ удаагийн бичлэгээр юу хийж байна гэхээр өнөөдөр орой Францын Mont Blanc уул руу, уулын алхалтын, тэгээд уулнаас буух, уулнаас одоо уул руу авирах экстрим спортыг хийхээр болсон. Тэгээд өнөөдөр очиод тэндээ хоноглоод маргааш өглөөнөөс ахуулаад ууланд авирна. Тэгээд бас алхана. Тэрийгээ та бүгдтэй одоо яг юу юу хийхээ, юу юу хийж байгааг үзүүлэхийг хүссэн юм аа. Тэгээд одоо би багтаажаа бэлдэн, цүүхээ бэлдэн, 2 хоногт хэрэгтэй бүх зүйлээ бэлдээд тэгээд өнөөдөр явцгаана. Окей, надтай хамт байгаарай. Go. За, ирсэн. Бүх юм бэлдсэн. Алхалтаа эхэлчихэд бууж ирээд уул хаданд авирах юм уу. Тэгэхдээ яг үндэ юу хийх эхлээд мэдэхгүй. За, бүх материал авчицаа. Би зөвхөн арай том уу? Юу баах юм аа хэвчээ бэ юм бэ те. Энэ бүр том байх гэдэг. Их хатынхаа гайг ах уу. Иш тэгэл будаг шунхан хинэ. За, бид нар хөдөлсөн. Одоо манай инструктор. Инструктор. Шөнийн 00:12. Жоохон поз аваа. Тийм болсон. Заны цэг. Аа, тийм үү. Яаж байгаа байхгүй. Шинэ технологи. Шинэ технологи болсон юм. Nice. Одоо нэг 100 км болцсон. Очоо сайхан амарна. Явсаар байна, явсаар байна. Хоёр найзууд явж байна. Шумум план. За, ирсэн орц. Баярлах газар ирсэн. Ямар сайн өдөр ирлээ. За, одоо сууж байгаа чинь хальт гэрэлт өргө харлаад нэг хэд эхэлж юм аа. Тэнд одоо хүмүүс шөнийн авиралт хийгээд байгаа юм шиг шүү дээ. Ярьснаар бол. Энд ч бас хүмүүс унтаж амарч байгаа юм ааш. Окей, тэгээд одоо юм ууцгаа амарлаа. Сайхан эртхэн амраад маргааш эрч хүчтэй сэрээд сайхан авиралтыг хийн. Алаад өгнө ямарчсан бүх хэрэгслээ бүх юм бэлдээ аваад ирсэн болохоор nice, тэгээд өглөөнийхөө бичлэгээр уулзъя. Сайхан амраарай. Эй, өглөөний мэнд. Дөнгөж сэрлээ. Өглөөний 6 цаг 24 минут. Сайхан амарсан уу? Үгүй яхаа. За, энэ чи өчигдөр гарцсан. Яханд унтлаа тэгээд өнөө тийч хамак дүүж орон дээр унтсан. Тэгээд одоо хамгийн аймар нь болохоор та нарт энэ өчигдөр орой орой хараагүй. Тэгээд surprise угнагийн чи нар тарж нөө энэ дээр цастай. Би яг уулын хажууд өчигдөр орой ирэхэд бол юу ч харагдаагүй бүр. Миний яриад байгаа тэр Гималай нуруу ноён оргил одоо энд гэж байна. Энэ эндээс шууд оргил нь харагддаг юм байна. За, өглөөнийхөө цаг авнаа. Оо. За, кофе вот. Цай л авъя, цай л авъя тий. Тэгээд юу явах гэж. Pain chocolat, Croissant. Par exemple, pain chocolat. Avec quoi? Du café? Окей. Бид юм аваад, хүнс аваад болцсон. Тэгээ одоо нөгөө нэг хад руугаа авирах гээд ирж байна. Одоо манай хүн бид хоёрт сургалт орно, нэг 30 минут тий. Орц одоо аялын ажиллагааны анхын шатны хичээл дүрэм авах. Бийцмаар байна. Really, nigga? Байж байна. Баруун хийчих. Зүгээр юм уу? Өөр юм яаж мэдэх юм. Шээс турист. Бас үү Бид нар яг За, орсныхоо ишлээсээ гаргаж байна. Large spaghetti гэдэг техник гэж байна. Яг дараа нь ямар нэгэн үүссэн байл тэгэл тэр бас шууд хаклэгдэнэсээ тий. Аюулгүй байдал чухал л та нэгдүгüрт. 5 minutes later. Энийг чи яах вэ? Юу ойч магад доороо тий. Destruction. Fais pas le malin, mec, t'es pas bien. Тэгээд энийг авчирч. Тэгээ гараа авчир. Юу гараа. Асаа авч байгаа. Авирж байгаа юм. Бичлэгийн нэр. Одоо дээр асираасаа ичих юм бол тэгээд дээш доошоо бид нар буугаад нэг нэгнийгээ асраас гэдэг нь ер нь бол хамгаалалт гэсэн үг. Заавал доор нэг нэг остой байж шүү дээ. Тэр нь тийм ээ. За, манай хоёр одоо гарч чинь манай энэ Эхбат асуранс хамгаалтыг нээгээд манай дээш авирч бүр дээд талын нь хамгаалтыг нь тэгсэн тохиолдолд бид нар дээшээ шууд авирч чадна. Un very bof trip. L'histoire te retiendra pas. T'es ni en haut ni en bas. T'es moyen, quoi. À chaque fois que t'as le mic, c'est du lourd, c'est du bad et la foule c'est pourquoi. За, дээш юм аа ямар цээжлээ. Энэ бол яг энэ шив муу халаалт. Би авирах гэж чинь тэгээд. Энэ гэж энэ гутал байт юм байна. Энэ ингэсэн хөл бараг ингэж орж байна. За. А. Чухал зүйл. Буулга аягүй чухал. Аюулгүй байдал номер 1 шүү дээ. Тэгээ раасан уу? Гайгүй хаа. За, чам найдаж байгаа шүү их та. Зөв. Окей. За, явхад бэлэн. Алсаа аваарай. Усаа аваач. Усаа авъя. Асаа аваа. Un vrai gentleman goujat. Pardon. Mi-gentil, mi-tarba. Niveau cerveau, c'est coup-ci, coup-ça. Et pour la За, ер нь ишлээ. Эхний халаалт бол easy байлаа. За, буухад бэлэн. Буухад бол зүгээр. За, тавиарай. Parce que tu crois qu'on plaisante avec notre art. L'instru validé par monsieur. Ирчлээ. Монголоор бас хэлэх гэж байгаа юу юм те. Эхний авиралт. Юу тэр өвөө бол Correct. За, чи явах уу? За, би. За. Дараагийн. Одоо level ээ нэмсэн. Энэ бол жоохон чанга хах тэгээд харъя. 6 level тэй маань 3-аас 8 8 5 мовтой байна. Окей. Ой, чест үлийгээд хөөрхөн хийд байна. Nice. Ирсэн. Хү. Хү. Харагдаж байгаа шиг бол хялбар биш юм байна. Энэ бол 3 левел 5 ха. Level 5, тэгээд энэ 8 хүрээд юм лээ. Тэгээд одоо 6 руу орно. Жоохон level хэсэг нэ. Окей. За, буухад бэлэн. Сек. За, өдрийн зуршилгаа. Гамч Чикопон нухацсан. Манай хүн ч махаацтай. Ямар хоол хийж байгаа вэ? Гоймонтой шөл юм аа. Гоймонтой шөл. Энэ бол амарч байгаа үед бол нэг иймэрхүү экстрим юм, иймэрхүү activity юмнууд хийх юм бол яг сэтгэл санаа тэр бүх юм тэр би физик одоо бүх юмараа л ер нь гоё ингээд ажиллуулад амраагаад тархи амраагаад шиг бол сайхан амралт байхгүй. Окей, за энэ чи өвөө юм нар 62-т 60 гарцсан хүмүүс.. Ингэж аймар явж штэ 60 гарцсан хүн гээд. 5 C гэнэ. Vous êtes de quel âge, monsieur? Quel âge vous Quel âge? Oui. Moi 62. Oh putain. Et lui 74. 74? Oui. Non, c'est vrai? Et elle, on ne dit pas. Oui, madame, voilà. 18, je crois. Энэ бол 74 гэж байна. Ингээл за бага хүмүүс авирдаг юм байна. Гоё юм байна. Чөлөөт цаг. Là, je pensais qu'il n'ait pas besoin trop de poids, hein. Parce que moi, je me sentais un peu lourd. Тэгээ одоо энэ бичлэг үзэж байгаа хүмүүстээ хэлэхэд бол иймэрхүү зүйлийг хийж байгаарай. Зүгээр боломж олдвол. Merci, bon après-midi. Au revoir. Энд бол ирэхэд ямар ч тийм мөнгө төлөхгүй энэ чинь авирлаа гэхэд угаасаа энэ чинь ингээ бүх зүйл ингээ хадаад бэлдчихсэн байгаа. Ингээ бэлэн одоо яг мэргэжлийн авирагч нар аль хэдийн. Тэгээд авирахад та нарын дунд мэддэг одоо улстай яаж харьцах уу, одоо яаж авирах талаар мэдлэгтэй хүн байх юм бол тэр эсвэл тийм хүн олж аваад ямар нэгэн группүүдээс олж асууж олж аваад авиралтыг хийхэд бол энэ чинь бол ямар ч төлбөр бол байхгүй. Нааш ирэхдээ болохоор зөв замын зардал, хоол мөнгө те. Өөр тийм зардал байхгүй. Бид нар чинь шууд майхангаа бариад хончиж байгаа. Энэ бол зүгээр л өөртөө хийж байгаа маш том хөрөнгө оруулалт, маш том тархи толгойгоо сэргээж байгаа. үнэхээр одоо зүгээр хэлэх үг алга, энэ бол зүгээр л 5-аас 5 оноо. За манай хоол болсон. Голгож харагдаа. Яа, зэ. Зэ. Оо, салат. За, манайхаан сайхан хоолоорой. Сайхан хоолоорой. За өдрийнхөө авиралтыг эхэлсэн. Хоолоо идчихлээ, сайхан боллоо. Өргөжлүүлээд авиралтаа эхлэх гээд хүлээ байж энэ харагдж байгаа энүүгээр авирах гээд энэ хүмүүсийг дууссаны дараа ийшээ гарна даа. I'll give you a head start. Let you go to run as far as you believe, but you won't get far. 'Cause your mind is far beyond reality. You're jumping over what's fair, and you don't seem to care. So here's the best part. I'll give you a head start. I think that life's too short. I'm here to let you know. You think that you can run, staring down the barrel of my gun. Fire. I'm breathing fire. I'm bringing you down with me. Won't let you get me. Fire. Oh. Oh. It's you and me now. There's no getting out of this. Scream and shout, going down in flames now. No, you can't get away. I think that life's too short. I'm here to let you know. You think that you can run Гоё юм байна. Тэр жоохон down the их barrel of my gun. За. Fire. I'm breathing fire. I'm bringing you down with me. Won't let you get me. Fire. За энэ шугамч босдоо. Буруу.